жоншны ордыг төшөглүүлээд уул уурхайн баяжуулах комбинатыг барьж байгуулсан. Тэгээд энэ хотын шавыг тавихад хилийн засыг тогтооход за тэгээд энэ хот үйлдвэрийг барьж байгуулах ажлыг би тэр үед яаманд ажиллаж байгаад хариуцж байсан. За дараа нь бол 5 жил энэ хотыг үйлдвэрийг өдөрдөж ажилласан. Тэгээд ингэхэд бол үнэхээр зайлшгүй одоо өнөөдрийн та бидний хилцэж байгаа гарах гэж байгаа шийдлийн асуудал бол 30 жил яригдсан юм аа. Тэгээд энэ бол үндсэн хууль ингэ баталж байхад бид бас олон талаас нь ярьж ирсэн. Тэгээд энэ хотын асуудал ер нь энэ статусын асуудал жаахан үндсэн хуулийн тав бид бүгдээрээ мэдж байгаа. Бүрхэгдүү туссан. За энэс болж олон жил яригдчихад өнөөдөр шийдэгдэх гэж байгаа нь бол зөв зүйтэй. Ийм асуудлаа гэдгийг нэгдүгээр тэл. За хоёрдугаарт нь бол цаашдаа энд бол бас засгийн газраас Хинтэй аймгаас онцгой анхаарч ажиллах асуудал бий л дээ. Энд юу гэхлээр нэгдүгээрт энэ Воромдрын уулын баяжуулах үйлдвэр бол яг жоншныхоо хувьд бол Аз ТВ-д дэлхийд том тооцогдох. За энэ үйлдвэрийн бүтээгдэхүүн бол одоо Европ, Аз за тэр ч байтугай Америкт хүрч орлуулдагддаг болсон ийм юм аа. Тэгээ түрүү бас гişүүд хэллээ. Үнэхээр өндөр хөвчлөлтэй холбогдсон төмөр замтай. Тийм учраас цаашид энэ боромдрыг төшгөлүүлээд аж үйлдвэрийн парк барих ийм бодит нөхцөл үүссэн юм байгаа. За энд бол бас засгийн газарт санал болгох гэдэг бол чойроос автосамаа татчих болох. Ингэх юм бол ямар ч байсан энэ орон нутгийн тийм хөөрхөн хот их цэмцгэр хотлдоо ийм болно гэдгийг бас хэлье. За энэ цаашдаа бол мөн засгийн газар Хинтэй аймгаас энэ Боромдрын Дархан сумын аль алиных нь давуу талыг аль алиных нь сул талыг бодцож бас цогц арга хэмжээ авах ийм бол шаардлага бий. Тэгээ ер нь бол бас энд бид оюу толгой асуудал 5 толгой асуудлыг яг ярьж байхад бол энэ Боромдрын асуудал хэрэгж байгаа нь бас ач холбогдолтой гэж бодож байна. Энд бол хөдөө орон нутагт үйлдвэр уурхайг барьж байгуулахдаа дэд үтсийн асуудлыг нийгэм соёлын асуудлыг хэрхэн яаж цогц байдлаар шийдэж болдгийг харуулсан ийм жишг загвар гэж хэлж болохоор үйлдвэр хот байгаамаа. Тэгээ энэ асуудлыг бол хэлцэж одоо хэдийгээр удсан ч гэсэн харин энэ удаагийн улсын их хурлын засгийн газар шийдэж байгаа нь одоо зайлшгүй шаардлагатай. Орон нутаг Хинтэй аймгийн хувьд ч за тэнд ажиллаж амьдарч байгаа уурхайчдын хувьд ч өндөр ач холбогдолтой олон жил хүлээсэн ийм асуудал юм аа. Тэгээд одоо цааш